За, Гомбожавын Зандан шатар нэр дэвшигчээс Монголын засгийн газрууд тэргүүлэх эрэмбийн зорилгоо тодорхойлж бас нэршлүүд өгдөг. Эвслийн засгийн газар, шинэчлэлийн засгийн газар, шийдлийн засгийн газар, эв нэгдлийн засгийн газар, хурдтай хөгжлийн төлөөх зориг засгийн газар гэдэг. Таны бодлогын тэргүүн эрэмбэ ямар одоо тодотголтой байх вэ? Эндээс бол жирийн иргэдэд энэ бүх нарийн мэдээлэл бол хүрч очиж чаддаггүй ч гэсэн энэ засгийн газрын зорилгыг агуулсан тэр үгнээс, тэр тодорхойлолтоос энэ ерөнхий сайд ямар манлайллын зарчмыг хэрэгжүүлэх гээд байгаа юм бэ гэсэн толь нь харагддаг. Энэ дээр хариулт авъя. Хоёр, 68 гишүүнээс 19 гишүүн, өмнөх гишүүд бол бодлогын асуултууд их асуусан учраас танаас үнэт зүйлсийн асуулт асууя. Таныг одоо ерөнхий сайдаар томилогдоод ажиллахад таны гол баримтлах манлайллын зарчим чинь юу юм бэ? Олон зүйлийг зөв хийж чадхаас илүүтэйгээр хандлагын манлайлал асар чухал. Монголчууд хэлдэг: азарганы дэл хаашаа, адууны зүг тийшээ гэж. Тэгэхээр удирдагчийн энэ манлайллын зарчмын гол түлхүүр үгнүүд, түлхүүр зарчмууд юу байх вэ? Жишээлбэл, танхимын гишүүдэд ямар шаардлага тавих юм? Бүгдэнг нь хөрөнгө оруулалтын мэдүүлэлээс гадна орлогоо яаж нотлох вэ ч гэдэг юм уу? Яг тодорхой баг бүрдүүлэхдээ ямар шаардлага тавих вэ? Дараагийн асуулт. Монгол Улсын ерөнхий сайд гэдэг бол 2000 илүү жилийн төр ёсны түүхтэй Монгол төрийн алтан жолоо цолбуурыг асар том хариуцлагатай үүрч байгаа улс төрийн зүтгэлтэн. Энд таны давуу тал бас сул тал юу байна? Та өөрөө энийг юу гэж харж байна? За, бодлогын хэдэн асуулт байна. Нэг, засгийн газрынхаа яамдын тоог бууруулах уу? Иргэд бол үүнийг хүсэж байна. Эхнээсээ яамдынхаа тоог 20-оос дотогш нь чадвал 15-аас 17 руу оруулах юм бол иргэдийн дэмжлэгийг шууд авна. Өөрөөр төр хэмнэлт энэ бодлогын үр дүнтэй байдлаа гүйцэтгэх засаглалаасаа эхлэх нь асар чухал. Энэ дээр хариулт авъя. Хоёр, хүний эрхийн асуудал. Зүй бусаар асар олон хүний амь нас эрсдэж байгаа. Улирлын чанартай утаа, үер. Энэ зүйл дээр сэтгэл хөдлөл биш суурь судалгаатай ажиллах тал дээр та ямар бодолтой байна? Дараагийн асуулт. Эрүүл мэндийн төсвийг улсын төсвийн 6% хүргэж чадах уу? Дараагийн асуулт. Боловсрол хот хөдөөгийн ялгаа байна. Хүүхэд эцэг эх нь хөдөө хотод хаана аж төрж байгаагаас шударга бус байдлын тэгш бус гарааны боловсролоос эхэлж байгаа. Энэ дээр та ямар бодлого баримтлах вэ? 5. Та авилгатай нүд цавчилгүй, нам харгалзахгүй, тууштай хуулийн хүрээнд популизм хийхгүйгээр тэмцэж чадах уу? 6. Бизнес эрхлэгчдэд татварын орчин, нийгмийн даатгал дээр та яг ямар байр суурьтай байх вэ? Эдгээр асуудал дээр маш товч үгээр тодорхой хариулт авъя. Дараа нь тодруулъя. За, Зандан шатар дарга хариулт өгье. За, ямар нэршилтэй явах вэ засгийн газар? За, Ширчэнгийн Сүхбаатарын Эрдэнэболд гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээрт, засгийн газар бол ямар нэршилтэй явах нь гол биш гэж би бодож байгаа. Муур хар юм уу цагаан байх нь юу гэж нэрлэх нь гол биш. Хамгийн гол нь хулгана барьдаг байх хэрэгтэй гэж би түрүү хэлсэн нь үр дүнтэй эвийг эрхэмлсэн ард түмнийхээ төлөө байдаг, ард түмнийхээтэйгээ хамтарч асуудал шийддэг, ард түмэнтэйгээ ойрхон засгийн газар байх л ийм зорилт дэвшүүлж ажиллана гэж бодож байна. Ер нь үнэт зүйлийн хувьд бол бид нэг Монгол, бүгдээрээ л нэг Монгол. Нэгдмэл үнэт зүйлтэй юм, нэгдмэл үнэт зүйл бий болохгүй аливаа улсын нэг идеологи үнэт зүйл гэж байна. American Dream гэдэг шиг одоо Америк мөрөөдөл, Хятад мөрөөдөл, дэлхийн ардчиллын үнэт зүйлсийг эрхэмлсэн нэг нэгдмэл үнэт зүйлтэй энэ 2 3 мянган жилийн төр ёсны түүхтэй Монгол улсын тусгаар тогтнол аюулгүй байдлын хамгийн гол угийн үндэс нь Монгол хүн бүрийн үндэсний сүрэн тэсвэрлэх чадварыг бий болгох явдал юм а гэж. Өнөөдөр бол Монгол үндэстэн нийтээрээ нэг Монгол болж сөрөн тэсвэрлэх чадвараа сайжруулах явдал бол үндэсний аюулгүй байдлын асуудал, иргэн бүрийн анхаарах асуудал болсон. Ийм учраас нэг Монгол гэдэг үнэт зүйл бол энэ засгийн газрын үнэт зүйл байх ёстой гэж би бодож байгаа. За, яамдын тоог бууруулах ч гэсэн тэр одоо алга ташуулахдаа гол биш, ажил үр дүнтэй байх тал чиглэж энэ засгийн газар ажиллах ёстой. Хүний эрхийн тэмцэлд бол эцсийн цэг гэж үгүй гэж хэлсэн. Хүний эрхийн дэд хороотой хамтарч хүний эрхийн комисс ч бий. Засгийн газар бол хууль биелүүлдэг байгууллага учраас хуулийн бэлд хэрэгжилтийг хангахад хүний эрхийн мэдрэмжтэй ажиллах нь ойлгомжтой. Засгийн төрийн механизмыг ажиллуулдаг байгууллага. Харин хүний эрхийн хяналт тавьдаг комисс нь улсын хурлын харьяанд улсын хурлын дэд хорооны дэргэдээ ингээ ажиллана. Энийг бол дэд хорооноос санал гаргаад хүний эрхийн маш олон аспектуудаар хамтран ажиллах бололцоотой. Түрүүн би тодорхой хариулсан. За, эрүүл мэндийн төсөв 6% 2028 онд хүрэх зорилтыг энэ засгийн газар дэвшүүлсэн юм байна лээ. Тэр чиглэлийг барьж ажиллана. За, авилгатай тэмцэж чадах уу гэж байна. Би дээр хэлсэн улсын их хурл парламентын хяналт шалгалтын хуулийг баталж, ард түмний мэдэх эрхийг хангаж, одоо түрүүний хэлсэн ногоон автобусны нүүрсний хөгжлийн банкны гэх мэт 4 5 эмийн чанарын гэх мэт одоо олон нээлттэй сонсголт зохион байгуулж парламентын хяналт шалгалтын эрх мэдлийг нэмэгдүүлсэн. Энүүгээрээ би зүгээр үгээр биш үйлдэлээрээ авилгатай тэмцэх манлайллыг харуулж чадсан. Үйлдэлээр тэмцсэн ийм улс төрч гэж би өөрийгөө баттай хэлж чадна. Яагаад гэхээр энэ хугацаанд авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг баталсан. Авилгалын эсрэг багц хуулийг баталсан. Эрүүгийн хуулийн авилгын гэмт хэрэгтэй тэмцэх ялын бодлогыг чангатгасан. Ялын дээд хэмжээ оногдуулдаг болсон. Хөрөнгө хураах хуульч тэнд бодитой туссан. Ийм учраас энэ зүгээр попрлолтоор ч юм уу үг хэлээрээ биш, бүх асуудлыг парламент ёсны түүхэнд цоо шинэ хуудас нээсэн алхмууд болж маш олон хулгай луйврын схемүүдийг телевизээр нотлох баримтаа дэлгэж байсан энэ сонсголуудаар. Гэм буруу үйлдсэн эсэхийг зөвхөн шүүх тогтоодог. Энэ бол парламентын буюу ард түмний мөрдөн шалгах хэлбэрийг Монголд нутагшуулсан ийм анхны чиг хандлага болсон. Тиймээс би бол авилгатай хулгайтай тэмцэх улс төрийн зориг манлайллыг үгээрээ биш үйлдэлээрээ манлайлж харуулж ирсэн улс төрч өө гэж боддог оо. Татварын реформын хувьд би бас тодорхой чиг баримжаатай хүн. Би нэмэгдсэн өртгийн албан татварын буцаан олголтыг нэмэгдүүлэх замаар 5% хүргэх замаар татварын тэгш төлдөг зарчмыг нутагшуулж энүүгээрээ татварын орлого ч гэсэн нэмэгдэнэ гэдэгт итгэлтэй байгаа. Харин тансаг хэрэглээний татвар, тэр архи тамхины татвар, өндөр орлогын татваруудыг бий болгож энэ ард иргэдийн төлөө төлөөд байгаа долоон буудлын долгор эмээгийн төлөөд байгаа тэр татварыг бууруулад харин 7 800 саяын одоо.